За шинэ дугаар. За өнөөдрийн дугаар дээр болохоор даалт ертөнц биднэртэй харагдахгүй хэрнээ харьцаад байдаг, мэдрэгдээд байдаг. Тэр ертөнц гэдэг маань яг хаана байрлалт юм бэ? Яг ингээд зэрэгэлдээ байд юм уу? Эсвэл энэ дэлхий гэдэг гаригаас өөр гариг дээр байж идэх юм уу? Гэх мэтчлэн ийм асуултууд байгаад байдаг те. Тэгсэн чинь яг энэний талаар оршихуун 6 төв болоод бөөгийн товчон гэдэг номнууд дээр байгаа хэсгүүдээс өнөөдөр бэлтлээ. За бөөгийн товчон дээр ингэж асуусан байгаа онгодоос за даалт ертөнц гэхээр нэгэн цогц юм уу? Эсвэл тус тусдаа бие дааж оршоод байж байгаа юм зэрэгэлдээ ертөнц юм уу? Тэ дээд төв нь бодиттой яг тийм гариг байдаг юм уу гэж асуусан байна л да. Дээд төв гэдэг одоо онгодууд байрладаг нэг тийм газар. Тэ бидний төсөөллөөр бол ямар ч нэг дээшээ дүүл гэж төсөөлөгддөг. Гэхдээ яг хааны мэддэхгүй те. Тэгэхээр энэ талаар ингээ асуусан чинь онгод ингэж хариулсан байна. Нэг бүхэл цогц гэж байна. Чиний хардаггүй орон зай чинь чиний амьсгалж байдаг тэр орон зай чинь даалт ертөнц юм аа гинэ. Тэгэхээр өрн бол жоохон зэрэгэлдээ байдаг л гэсэн үг байж таарж байна. За дээд ертөнц бол дэлхийн агаар орон зай гинэ. Тэгэхээр дэлхийгээс гардггүй гэсэн үг болж таарж байна те. За тэгсэн чинь энэ нэг асуултан дээр бас ингэж ярьсан байгаа. Өргөл өрөх зүгийн тухай тодруулж өгнө үү? Дэлхийгээс гадна буй оршихуун зүгийг хэрхэн тодорхойлох вэ гэж нэг хүн асуусан чинь одоо жишээ нь долоон бурхан одоо ингээ харагдахгүй байх юм бол ерөн одоо зүг чигийг би яаж мэдээж өрөх вэ гэсэн маягаар асуусан юм байна. Тэгсэн чинь онгод хариулахдаа сансар огторгойроо сүү өргөдгүй юм аа. Жишээ нь долоон бурхан одыг чиглүүлж өргөж байна гэдэг нь тэр хавийн агаар мандлын орших өвгөд буурлуудад өргөж байгаа юм аа гэж байна. Агаар мандлын оршихуд байрладаг тий өвгөд буурлуудад өргөж байгаа юм аа гэж байна. Хүмүүс шууд л наран саран одтой харьцдаггүй юм аа гинэ. Харин өөрсдийг нь хамгаалж байгаа зүйлстэй өргөдөг гэд ойлгочиход болно гэж байна. Өөрсдийг нь хамгаалж байгаа гэдэг чинь одоо амар олон давхарга байдаг штэ тий. Агаар мандал, ямар мандал ч үлээ тий. Ингээ олон мандлууд байгаа. Одоо нягтршил нь өөр дэлхий рүү ямар нэгэн биет унах юм бол тэр хэсэгт ингээ шатаж одоо солир молир орж ирэх юм бол шатж байгаа цөөн тооных нь ингээ дэлхий рүү орж ирдэг. Ихэнхдээ агаар мандалтаа шатаад ингээ халга болдог. За энэ агаар мандал байхгүй байсан бол тий азооны давхарга гэм энэ олон давхаргатай агаар мандлын хэсэг байхгүй байсан бол бид нар яг л нөгөө атомын бөмбөг хаяхад бичлэг эднэртээр харж ирсэн бах тий. Хүний мах ингээл өмрөөл, яс ингээл үүрэл бутраал алга болдог штэ. Яг тэр шиг л тийм юм болно. Энэ агаар мандалгүйгээр. Тэгэхээр энэ агаар мандалд буурлууд буюу нөгөө онгод тэнгэрүүд нь байдаг юм аа. Тэгэхээр та нар наран сарнтаа өргөж ин гэдэг маань биднэрт өргөж байгаа гэсэн үг шүү гэж энэ дээр ойлгохоор хэлсэн байгаа байхгүй юу? Хүний өргөл нь дэлхийн ус, хий, шороо гуравтаа л хамаардаг юм. Онгод тэнгэрч гэсэн энэ гурван мах бодит л хамаардаг юм аа. Эннээс алс хязгаар руу оюун бодлороо харилцагч хий бие, усан бие, махан бие ч хүрэлцэхгүй гэж байна. Оюун бие буюу гэлба биеэр бид наран саран огторгой ертөнц од миштэд хүргэх гээд өөрийн жимийн зурус цагаагаар харилцдаг юм шүү дээ гэж байна. За тэгэхээр чи агаар мандлаас гарчхал юм бол буюу одоо тий нартаа ч юм уу өөр бусад гаригд ирэхстэй ч юм уу долоон бурхан одны тийшээ харилцыг гэвэл бүгдээрээ яах нь оюун биеэрээ буюу гэлба биеэрээ гэж байна. Гэлба бие гэдэг маань за хүн оюун бодлороо мэдээлэл дамжуулна гэсэн үг баш таарч байна тий. За тэгэхээр онгод тэнгэр гих зүйл нь агаар мандлын орчимд байдаг баш таарад байна тий. За үргэлжлүүлээд за дээд ертөнц бол дэлхийн агаар орон зай гэсэн байгаа тий. Тэгсэн чинь дээд ертөнц нь 5 бодгалын нягтршил ондоо байдаг оюун ухаант ертөнцөө гэж байна. За завсрын ертөнц гэдэг бол амьтан болон хүн эдгээрийг хэлнэ гэж байна. Завсрын ертөнцид.
Хөрс ертөнц гэж байгаа, эрлэг ертөнц гэж байгаа, усан ертөнц гэж байгаа, гал ертөнц буюу тамийн ертөнц гэж байгаа. Тэгэхээр завсрын ертөнц гэдэг маань ерөөсөө хүн бидний ертөнцийг хэлдэг юм байна. Тэрнээс бусад ертөнц бол далд ертөнцтэй л орчдөг юм байна гэж ойлгоход байгаа юм. Энэ онгодын ярианаас бол яг тэгсэн чинь орчхон 650 гэдэг юм ном байгаа. Энэ болохоор Номтын тэнгэрийн дэмчийн өргөөнийхнөөс гаргасан ийм ном байгаа. За энэний хамгийн эхний нүрэн дээр байдаг зургийг би та бүхэнд энэ дээр харуулъя. Энэ дээр болохоор ингээд оршихуун 650-ийн талаар зураг байна тий. Тэгэхээр саяны ярьсан ертөнц маань энэ дээр маш ойлгомжтой юм зурагтай тайлбарлсан байна. Тэгэхээр манай агаар мандал одоо 10 жилд үздэг тий. Ямар бүрэлдэхүүнтэй байдг вэ гэдэг тэрийг энэ дээр ингээд чагсаагаад өгсөн байна. Гадаад мандал, тэгээд дулаан мандал, хийн мандал, давхраат мандал, орчих мандал, тэгээд агаар мандал гэж байгаа. Бид нартай хамгийн ойр байгаа нь тий. Тэгэнгүүтээ орчих мандал, давхраат мандлын дунд болор давхраг, толтойд давхраг гэж бас байдаг байх нь байна. Одоо яг энэчнээс харах юм бол за дээрэс нь эхлэе. Хамгийн гадна давхрагтай гэдэг юм бол гадаад мандал, дулаан мандал дээр болохоор бидний нөгөө яриад байгаа тэнгэр гих тэ 100-аас дээш хэмжээстэй онгод тэнгэрүүд байх нь тий. За тэрнээс арай доошлоод ирэхээр хийн мандал болохоор эрлэг тамийнхны оршин байдаг давхраг болж таарж байна. Давхраад мандал болохоор савдаг буюу уул усны эздүүдийн байрладаг давхраг юм байна. Хур оруулах боломжтой өвөл хуралддаг за давхраг руу ороод ирэхээр лусын эзэд бас тэнд байрладаг гэж ойлгохоор юм байна. Хурамсдын эзэдийн өргөө агаар мандалд бол байрладаг гэд ингэж за энэ тавыг нийлүүлээд буюу тэнгэр тэв хурамсд тэв хоёрыг нийлүүлээд хамтд нь дээд ертөнц гэж нэрлэдэг байгаа юм байна. Лус тэв гэдэг нь болохоор усан мандал буюу гол ус, горих, далай, нуур, цөөрөм гэд устай холбоотой тэр ертөнцийг усан ертөнц гэж нэрлэдэг байгаа юм байна. Савдаг тэвийг болохоор хөрс ертөнц гэд тэгэхээр яах нь онгодын хэлсэн завсрын ертөнц нь яг энэ хөрс ертөнц усан ертөнцтэйг зэрэгцээд үе за энэ хоёрынхоо завсрал юм да тий. Хөрс ертөнц усан ертөнц буюу савдаг лус тэвтэйгээ зэрэгцээд завсарна гэх юм бол энэ завсрын ертөнц гэдэг юм гэж нэрлэдэг байгаа юм байна. Тэгэхээр бид нар бол энэ дунд л амьдраад байгаа болж таарж байна. За тэгээд доошлох юм бол энэ эрлэг тэвийг эрлэг ертөнц гэж нэрлэж байна. Тэгээд дотроо ийм чулуун мандлаас доод майнд хүртэл газрын гадаргуугаас доошо 100-аас 2900 бараг 100-аас 3000 орчим километрийн хооронд эрлэг ертөнц бол байрлах нь байна. Энд болохоор хий биеэрээ хийсгэлэн дүрээрээ эрлэг тэвийнхэн ажиллаа хийж тэнцэнэ одоо байршдаг гэж ойлгох юм байна. За тэрнээс доошо гадаад цөм дотоод цөм болоод ирэхээр гал ертөнц буюу там ертөнц. Бид нар бол там гэдгээр нь илүү бол ярьдаг. Тэгэхээр энэ уг нь бол гал ертөнц гэж нэрлэх юм байна. Тэгэхээр даалд ертөнц чинь ийм газрууд байршдаг болж таарж байна. Тэгээд энэ бүгд маань нийлээд дэлхий болж таарж байна. Дэлхий чинь нүдэнд харагдаж гарт баригт туц ийм зүйлээр бүрлдсэн хэрнээ бас нүдэнд харагдахгүй тэр зүйл давхар байж байгаа буюу дэлхий маань бас сүнстэй гэдээ ойлгочих болно. За 5 ертөнцөөс бүрддэг болж таарад байна тий. Өөр өөрсдийн байршилд байдаг, өөр өөрсдийн үйл ажиллагааг явуулж идэг, өөр өөрсдийн хариуцсан ажилтай, дэлхийд одоо гүйцэтгэх үүрэгтэй, хоорондын харилцан хамааралтай юм байдаг 5 ертөнц байгаа хгүй тий. Гал ертөнц, эрлэг ертөнц, усан ертөнц, хөрс ертөнц, дээд ертөнц энэ 5. Тэгээд дээрэс нь яг завсрын ертөнцид бид нар бол байгаа юм байна. Өөрийгөө нас барсныг мэдэхгүй сүнснүүд ингээд завсрын ертөнцид гацдгаа гэж бид нар өмнөх дугаарууд дээр тэг нэлээх ингээд номон дээрээс бол уншсан байгаа. Тэгэхээр завсрын ертөнцид гэдэг маань яах нь бидний хүний ертөнцид л гацсан байдаг байх нь. Эрлэг ертөнц рүү ч очихгүй, гал ертөнц рүү ч очихгүй те дээд ертөнц рүү ч очихгүй. Ингээд завсрын бидний ертөнцид байгаад байдаг. Уг нь бол бидний ертөнц чинь хүн амьтад байх ёстой боловч ингээд гацсан.
хий биетэй болсон бол далд ертөнцийн аль нэг ертөнц рүү уг нь бол очих ёстой болж таарж байна те. Тэгэхээр энэ далдын 5 ертөнц тэгээд хүн амьтны завсрын ертөнц нийлээд дэлхий гэдэг гариг болдгоо гэсэн байна. Энэ ертөнцүүд нь болохоор бие биедээ нөлөөтэй амьдардаг бөгөөд энэ нь манай хязгаар руу та нарт довтолж эхэлсэн тэр цагаас танах руу бид довтолж эхэлсэн. За ингээнээр ойлгох юм бол та бүхэн хэдий чиний агаар мандалт буюу одоо өөрсдийнх нь оршиж байгаа газар руу угаар утаа тарина, төдий чинээ бид олноороо бууж ирнэ гэж байна. Нэг ёсондоо бол манай гэрээг шатаагаад байгаа юм чинь та нарт л одоо хандахгүй гэд яах юм бэ? Шудраг байгаа ёстой гэж байна. Завсрын ертөнцид байдаг энэ хүмүүс за амьтад бол гайгүй. Хүмүүс л бид нар ингээд дангаараа дэлхийг эзэрхдэг юм шиг ингэж дураараа аашилснаас болоод яг нь дээшээ хортхи утаа зэргийг ихээр ялгаруулснаас болоод агаар мандлаас эхлээд гадаад мандал хүртлэх энэ тэнгэр хурмас твд байдаг одоо хий биеэрээ дээд ертөнцийнхэн бол биднэрт эргээд хандхаас өөр аргагүй болсон гэж байна. Та нар биднийг амар амгалан байлгаж байсан бол бид тэгж олноороо та нарт бол буухгүй гэж байна. Яагаад 800 жил тисчгээд одоо буух гээд байгаа юм гэж гайхгүй байна уу гэж байна. Яагаад 400 жил 500 жил болоод бууж ирээгүй. Яагаад заавал одоо 800 жилийн дараа ингээ олноороо буух болчихоо гэдгсэн чинь ерөөсөө л бид нар чинь одоо энэ дэлхий дээр өнөө үед амьдарч байгаа хүмүүс чинь одоо энэ аж үйлдвэрлэлийн 90 гээд 1960-аад оноос эхлээд 40 50 60-аад оноос эхлээд маш эрчимтэй юм үйлдвэрлэж эхэлсэн. Маш их хэрэглээтэй болж ирсэн. Өөрснөө хэрэглээ гээгүй байхад хүртэл маш ихээр юмыг үйлдвэрлээд бараг л хэрэгэл гэж ингэж олноор нь үйлдвэрлэдэг ийм компаниуд ихтэй болсон сүүлийн үед те. Тэгээ хүмүүс ч нөгөө хүсээгүй гоё харагдах янз бүрийн зүйлийг худалдаж авах те. Хэрэглээгүй тэрийгэ байлгаж агаад хаях за ийм тохиолдол маш ихээр болсон буюу хүн төрлөختөн үсээд өдийг хүртэлтэй бүх түүхэндх хүмүүсийн эдэлж хэрглэж ийснээс хав илүү бид нар маш богинохон хугацаанд эдэлж хэрэглээд ууж идээд ингээд дуусж байгаа. Тийм болохоор тэр хурдцтай өсөлт одоо хөгжлийн өсөлт гэх гээд байгаа юм л да. Гэхдээ одоо бол хөгжлийн өсөлтийг бол арай өөрөөр тодорхойлдог болсон. Доктортой хөгжил гэж тодорхойлдог болсон. Доктортой хөгжил гэдгийг бид нар юу гэж ойлгохоо гэхээр ерөөсөө л саяны энэ огцом өсөлт байхгүйгээр аажимдаа нэг шулуун шугамар гэх юм уу байгалийн баялагийг өөрөөрөө нөхөн сэргээгдэх төвшөнд ашиглахыг л одоо доктортой хөгжил гэдэг жаа. Одоо бид нар төрөөд байгаль ямар байсан яг тэр хэвээр нь үр хойчтой хадгалж үлдээх хичээх тэр хөгжлийн загварыг доктортой хөгжил гэж яриад байгаа. Дэлхийн нийтээрээ доктортой хөгжлийн талаар бол маш их ярьж ийн салбар бүрт бид нар хамгийн бага байгалийн баялагийг ашигладаг технологи нэвтрүүлээ, хамгийн бага байгалийн баялагийг ашиглаж бүтээгдэхүүнээ үйлдвэрлэе. Эргээд байгаль дээр хор хөнөөл болдгоо тэр сав баглаа буудлыг хэрэглэе, эргээд дахин ашигладагч гэдэг юм уу те. Бүх талд ингээд доктортой гэдэг зүйлийг бол баримталж ингэж явдаг болсон. Одооноос л тэгж байгаа. Тэгэхээр 60-аас өдийг хүртэл гэхээр ингээд 60 70 жил бид нар бол огцом бүр маш их хэрэглээтэй байснаас болоод бусад далд ертөнцийнхэнд бол нөлөөлж эхэлсэн байх нь л те. Дээшээ болохоор агаар мандалт те хортхи утаа ялгаруулж гин хүлэмжийн хий маш ихээр ялгаруулж гин. Тэгэхээр бид нар тэдний оршихуйд руу оршин байдаг газрууд руу нь одоо газар нутг руу нь халдж гинэ гэсэн үг болж таарж байна. Тэгэхээр онгодууд ийм ихээр бууж ирж байгаа нь ерөөсөө завсрын ертөнцид байгаа бид нар олигтой амьдраагүйгээс болж бууж ирж гин гэж байна. Модо битгий шатаагаач ээ, зөв амьдраач ээ, угаар битгий тариач ээ гэдгийг сануулах гэж бид нар ийм олноороо бууж ирж гинэ гэж байна. Одоо бууж ирж гин те 800 жилийн дараа. Одоо 800 жилийн өмнө бол бас их олноороо бууж ирсэн байх нь шүү дээ Чингис хааны үед. Тэр үед тэгвэл яагаад олноороо буудаг байсан гэсэн чи бие алаад байсан учраас тэрэ гэж байна. Хаан болоод хам болоод тэнцэлдэд байсан учраас хөөе наад агаарт дэгдэх цус чинь арай ихтэйд байна гэд олноор бусан юм. За тэгвэл Атила хааны үед яасан бол гэж Атила хаан ч бол Чингис хаанаас өмнө өмнөх бас л нэг 800 орчим 600 жил орчим байдаг лөө. Тийм байдаг санагдаж байна.
За тэр цаг хугацааны бийг сайн мэдэхгүй шүү. Хатвилын хааны үед бас ихээр бууж исэн байна л да. Тэгээд яагаад гисэн бол гэсэн чинь бас адилхан гинэ. Тэр үед угаар биш цусны үнэр ихтэйд буусан юм. Одоо бод цусны үнэр бага байна. Гэхдээ хорт утаа, хог хаягдлын утаа их байгаа учраас буухаас өөр аргагүй байна. Тийм л байгаа биз дээ. Бидний агаар мандлыг бохирдуулаад байхаар бууж буцаад модоод хариулж агаараа цэвэрлэж гэр орноо цэнгэг болгож байгаад буцаад л явчихна. Мод тарихаар ганцхан мод тариад орхихгүй. Хууль, ёс зүй, дэг жаяг юу байдаг юм бүгдийг засахаар амьдралыг химээрэн засахаар олон салбарт бууж байгаа нь энэ юм аа гэж байна. За тавчхандаа бол ийм байгаад байна. Бид нар зэрэгэлдээ далд ертөнцийнхэнтэй бол хамт байдаг. Тэдгээр маань ингээд 5 өөр ертөнц байдаг байж таарж байна. Бид нэртэй яг зэрэгэлдээ те савдаг усын ертөнцүүд буюу хөрс усан ертөнцүүд зэрэгэлдээ байдаг. Доошоо болохоор эрлэг ертөнц, гал ертөнц, дээшээ болохоор дээд ертөнц гэж байгаа тийм. Тэгээ бид нар бол дээшээ бол хангалттай халдж байна. Хөрст усан ертөнцид бид нар халдсаар л байгаа л та мэдээж. Тэгээ газар шороо ухаж чинь, уул усанд бас хайр гамгүй хандж байгаа бол энэ хоёр ертөнцид халдж ийн гэсэн үг болох бах. За доошоо эрлэг тэврүү магадгүй энэ чулуун мандлын те доошоо 100 км хүртэл энэ давхаргын дээд хэсэгт бол бид нар бол бас халтцсан л байгаа тий. Одоо манайх гэхдээ чинь оюу толгой чинь хэдэн километр доош ухаж байгаа байлээ. Гэ ботхоор энэ эрлэг ертөнцийн одоо бас гэр орно лөө бид нэр одоо хаалгын жоохон тогшиж эхлээд л байна гэсэн үг. Тэгэхээр энэ хаалгыг тогшчих юм бол одоо юу учрах юм бүү мэд те. Далд ертөнцийн энэ эрлэг ертөнцийн овг аймгийнхан гэх үү юу хөө. Эднэр биднэрт яаж хариу барих юм те, хаалгаа яаж онгойлгох юм, мэдээж онгойлгож өгөхгүй гэр орноо сүйтгэхгүй л хичээх л бахал да. Тэгэхээр биднэрт ямар одоо нөлөөтэй байх юм өстой бүү мэд те. Ер нь бусад энэ ертөнцүүдээс хамгийн болохгүй байдаг нь л завсрын ертөнцийн хүмүүс бид нар байгаа байхгүй те. Бараг л ёс юм шиг 800 жил тутамдаа ямар нэгэн болохгүй юмыг гааруулдаг юм байна л да энэ хүмүүс чинь. Тэгэхээр өмнөх 800 1700 жилийн өмнө бол дандаа хитрхи их нөгөө хоорондоо цус урсгаж ийсэн учраас бууж исэн бол одоо үед бол бид нар зүгээр байгалигаа сүтгэж байгаа маш ихээр хэрэглээл өндөр байгаа гэсэн үг. Маш их хэрэглээтэй өөрснөө бараг хүчрэхгүй даахгүй нохоо болуу хурууна гэдэг шиг те төр зургийн амьдраад өнгөрөх энэ одоо бид нар нөгөө аялал хийж байгаа л гэж ойлгочиход болно. Аяллаа нэг газараа бүр хитрхи их ингээд юм хураагаад хитрхи их юм үзээгүй өрн таран хийгээд байгаа л гэсэн үг бооч тарж байгаа чинь сүнс гэдэг маань мөнх гэж ингэж яриад байгаа тийм онгод болчих юм бол бүр мөнхийн амьдралтай гэж тооцогдож байна. Тэрний нэг тайлбарыг энэ дэр бас онгод хэлсэн байгаад байгаа. Онгодын ертөнцийг бол сонирхож байгаа бол би ерөөсөө 3 л зүйлийг хэлнэ гэж аахгүй. Хоо эмгний онгод ингэж хэлсэн байна. Онгод нь зүрхэхгүй, онгод нь нулимсгүй, онгод сүйдрэггүй гэж байгаа. Тэгвэл онгод ямар үед зүрхтэй, ямар үед нулимстай, ямар үед сүйдэртэй болдог вэ? Мэдээж улаачтайгаа нэгдмэл үед л ийм болдгоо гэж байна. Улаачгүй онгодыг бол маш догшин гэж хэлдэг. Учир нь болохоор даан онгод бол хорвоо дэлхийг өрөвдөх сэтгэл байхгүй гэж байна. Мөнхийн зүйлд хормын зүйл үн цэнтэй байдаггүй юм аа гэж байна. Мөнх настай бай гэж бодъё л та. Одоо би өөр дээрээ төсөөлөхөд хүмүүс биднэрт нэг өдрийн настай шавж тийм хайран жоохон санагддггүй л дээ муухайгаар ярих юм бол яг өөрсөн дээр аваад үсэх юм бол тийм байдаг те. Ялаа малаа шумуулыг бол ингээл алаал одоо тэ жомны хорыг цацаал ингээл үт бактериудыг маш ихээр нь хэдэн тэрбумаар нь алчил байдаг те. Тэрэнд бол бид нар нэг харамсдаггүй байгаа байхгүй. Тэгэхээр тийм мөнхийн хэмжээст өндөртэй онгод гих сүнснүүдэд бол бид нар бол хормын зүйл байгаа байхгүй тий. Тийм хормын зүйл бол тэдгээрт үн цэнтэй байдаггүй юм аа гэж байна. Улаачийн бид буучхаараа л хормын зүйл ямархан тэр улаачид үн цэнтэй байгааг мэдэрсний үндсэн дээр яг нь өрөвдөх сэтгэлтэй болж одоо нөгөө зүрхтэй, нулимстай, сүйдэртэй болж ирдэг гэж байгаа байхгүй. Улаачтайгаа нэгдэн гэдэг маань одоо 100% хий биетэй биш. Тал нь хүн, тал нь одоо хий биетэй байгаа учраас багч гэсэн богинохон настай, богинохон амьдралтай хүний тэр зовлонг зах цухаас нь мэдэрдэг юм аа гэж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл онгод дангаараа үйл хийдэггүй. Улаачтайгаа хамтарч үн цэнийг улаачаараа дамжуулан ойлгон байж
хийдгиймаа гэж юм. Тэгэхгүй одоо улаачтайгаа нэгдэхгүй бол тэр бол маш тийм хатуу сэтгэлтэй байх юм байна л да. Аливаа юмны үн цэнийг мөнх гэдэг өнцгөөсөө харчаар жоохон хатуу юмд хатуу хандчих гад идэм байна. Жишээ нь ингээл 60 жил амьдрах миний улаачийн ээж надад үн цэнгүй гих маягаар те. Учир нөхөө дахиад л төрхөөс хойш тэр самган ямархуу үн цэнтэй байж би тэрнийг эмчилнэ гэж яшиг байна да гих нэг одоо үнцэг байна. Хатуу гэсэн үг. Харин улаачтай буугаад ирэхээрээ би тэр хүний хайрлаж байгаа энэрч байгаа сэтгэлийг улаачийн биенээс нь мэдрэхэд улаачийн ижид тэр хүнд туслах сэтгэл төрнөө гэж юм. Иймээс л улаачтай онгод энэрэнгүй гэд байдаг юм гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бол шал өөр ертөнцүүд гэсэн үг. Бид нарыг бол ингээл няслал үгүй хийчих бол боломжтой байна л гэсэн үг юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Далд ертөнцийнхний хувьд бол бид нарыг харж байгаа өнцг нь бол тэгэд энэ оршихуун 6 тэв дээр бол маш сонирхолтой хэсгүүд байгаад байгаа. Одоо энэ саяны 6 тэвийн зургуулангийнх нь одоо эздүүдтэй тэнд одоо биеэрээ ажиллаж амьдардаг тэр оршихуунуудтай далд ертөнцийнхэнтэй хийсэн одоо ярилцлага, асуулт, хариултууд байгаад байгаа. Тэрэн дээр тэгжсэн нэг юун дээр нь тамих дээр байлуу, эрэлгийнх дээр байна уу? Одоо та нар завсрын ертөнцийн хүмүүс та нар ингээд өөрийнхөө мэдлэггүйгээсээ ч юм уу одоо сахилгагүй сүмсээрээ гэж байгаа одоо сүнсээрээ аялдаг буюу бид нар астрал аялал гэж хөвчлэн ярьдаг тий. Тэгж хийж явж байгаад одоо хаана байгаагаа мэдхгүй ингээд сүнсээрээ аялаад ирцэн байж идэг. Тэгж байгаад биеэрээ тэнд хоригдол болоод үлдэх эрсдэл байдгийг шүү гэж анхааруулж ярьж ирснийг санаж байна. Би номыг аль дээр уншижсэн одоо эргүүлээд та бүхэнд сонирхуулаад хэсгээр нь хүргэе гэж бодож байгаа. Тэгэхээр бид нэр астрал аялал хийхдээ маш боломжтой байх хэрэгтэй мэн гэж би бол ойлгосон. Тийм аялал хийдэг хүмүүс ч гэсэн бусдад одоо анхан одоо оролдож байгаа хүмүүст бас зөвлөдөм билээ. Маш сайн одоо зааварлагч, замчлагч гэх юм уу да тий багштай байж иж хийхгүй бол одоо олзлогдох гэх юм уу харын талынханд олзлогдох магадлал бас байгаа шүү гэд. Далд ертөнц чинь зөвхөн одоо сайн сайхан биш тэнцээ чин хар талынхан байгаа тэнцүү байгаа. Тэгээ 50% л байгаа. Тэгэхээр бид нэр Аз таарвал яг уу гайгүй өнгөрч болох юм. Аз зарим тохиолдолд тийм үү. Одоо ингээд хаана байгаагаа мэдэхгүй ингэж явж байгаад те энэ эрлэг тамийн ертөнцийнхэн яг ямар байдгийг бид нар мэдэхгүй штэ яг эсэмдрээ те. Тэгээ яг орчин нь магадгүй маш гоёч байж болох юм. Тийм үү. Заавал ингээл тогоонд чанаал галанд ингээл хүнийг шараат ч юм уу те ингээд дүрсэлсэн байдаг штэ шашны юм дээр тийм байхгүй ч байж магадгүй байхгүй юу. Маш гоё тансаг гоё байвал яах юм. Хууртаа тэнцээ үлдэх ч юм билүү мэдэхгүй штэ те. Тэгэхээр хамаагүй мэдэхгүй юмараа оролдтоод бас эрсдэл их байгаа юм шиг надад санагдсан. Тэгэхээр энэ тал дээр бас анхаарна үзье гэж. За тэгэхээр энэ оршихуун 6 тэв гэдэг номон дээрээс би цаашдаа энэ тэв болгоныг тусгайлан товчиж та бүхэнд ойлголтыг хүргэе гэж бодож байна. Номтын тэнгэрийн дэмчийн өргөнөөс гаргасан номнууд нь шинжлэх ухаанаар юу гэж энийг үздэгин гэдгийг давхар харьцуулаад ингээд зурагтай ингээд оруулаад өгсөн болохоор маш ойлгомжтой, цэгцтэй байдаг, хялбар байдаг юм ном байгаа. Та бүхэн аваад унших бол маш сонирхолтой. Одоо ингээд усан ертөнц гээл тэгж штт те. Лус тэв гэж юм. За энэ дотроо бидний нэг өвлгөр домог дээр гараад байдаг лусын дагна гээл ярьдаг те. Одоо Aquaman гэд ингээд лусын хаан тус гэж яриад байдаг те. За тэр чин ерөн бол энд байдаг гэж энэ номон дээр гарсан байгаа. Товчхондоо бол нэг юм байла. Facebook-ийн хаалттай группт орё яаж орох вэ гэд асуугаад хүмүүс бичээд лээ. Тэгэхээр байнгын сонсогчд маань л тийш орох юм байгаа шүү. Тэгэхгүй яг ингээд нэг дугаарыг сонсоод ингэсэн хүн бол яаж орохыгоо мэдэхгүй байгаа гэж би бол бодож байна. Нэг хідэн дугаар дээр яаж орох нь сүүлийн хідэн дугаар дээр ч гэдэг яаж орох нь бол баг дугаар болгон дээр хэлээ явцсан байгаа. Тэгэхээр байнга сонсдог хүмүүс маань тийшээ ордог байгаа шүү. Тэгээ ойлголт нэгтэй сонссон зүйл маань нэгтэй байж тэнд хоорондоо ярилцдаг ойлголтын зөрүү үүсэхгүй байх боломжтой учраас байнга сонсдог хүмүүс маань л оруул зүгээр гэж бодож байна. Тэгээд яаж орох нь угаасаа дугаарууд дээр ярьсан байгаа. За тэгээд
Өнөөдрийн дугаарыг ингээ өндөрлөе. Дараагийн дугаар хүртэл түр баяр таа.